Хаврын чуулганаар сонгуулийн тухай хууль бас намын тухай хууль үндсэн хуулийг дордуулсан 7 өөрчлөлтийг хэлэлцэж өөрчлөх хэсгийг шийднэ. Гурван шатны сонгуулийг тус тусны явуулж ихэхэн цаг хугацаад зардал гаргадаг өнөөдрийн үрлэгэн байдлаа өөрчилж нэг дор сонгууль явуулбал яасан юм гэсэн салж ажлын сэхний дунд бий гинэ. Сонгуулийн тогтолцоогоо холимог системээр нэг л удаа явуулсан Монгол улс цаашид холимог системтэйгээ явсаар байх уу эсвэл буцаад мажоритар систем рүү орж их хурлын гишүүн бүрийг тойргоос тодруулж байх уу гэдэг асуулт гарч ирж байна. Ардын намын зүгээс парламентийн гишүүд 76 тойргоос тодорж явах хэрэгтэй гэж үзэж байгаа бол харин ардчилсан нам одоогийн 28 жагсаалтаар 48 тойргоос тодортог холимог системээ хэвээр нь хадгалыг гэсэн байр суурьтай байгаа юм а. Харин иргэний зэрэг ногоон намын хувьд холимог гэхдээ аль аль нь 50-50% байх хэрэгтэй гэсэн байр суурийг гаргаж байна. Монгол Ардын нам бол тэр 100% мажоритар систем байх нь зүйтэй гэж зарим гишүүдний саналаа илэрхийлж байсан ажлын хэсэг дээр. Би өөр ажлын хэсгийн гишүүн л дээ. За ардчилсан намын одоо гишүүд болохоор одоо 28-48 гэдэг холимог систем нь зүйтэй. Өөрөөр энэ сонгуулийн системийг ойр орхон өөрчлөөд авах нь бас өөрөө зохимжгүй. Бас тогтвортой ажиллах, тогтвортой мөрдөх юм бол энэ бол төрийн ажилд бас тусдаа гэж энэ байр суунаас хандж байсан. Тэгвэл намуудаа л өөрчлөх хэрэгтэй. Тэнд доторч хүмүүс байгаа. Ил тод байдлын сайжруулах хэрэгтэй, тайлгнлын сайжруулах хэрэгтэй, санхүүжилтийн сайжруулах. Ингээд үндсэн хууль заасан тэр улс төрийн намуудаараа Монголын ардын өөрийнхөө хүсэл зоригийг нэг хэсгийн илэрхийлэлд нөгөө хэсгийн шууд гэсэн энэ хоёр зарчим л цаашаа яваад байх хэрэгтэй. Тэрнээс биш миний бодлоор бол би боддог тэр одоо нэг 100% мажоритар энэ төр гэж ярьж байгаа. Тэр намууд бол ардчлалын мөн чанарыг бол тиймсэн ойлгохгүй байл гэж хардаг. Орон нутгийн сонгуульд чагсаалтаар нэр дэвшүүлэх тогтолцоо хэрэггүй гэсэн байр суурь ажлын сэхний дунд байна. Гэхдээ одоо зөвхөн ихний хувилбарны яригдж байгаа дээрх хуулиуд хэлцэгдэд хэлбэл улс төрийн намууд анх байгуулахдаа баримтласан үзэл баримталтаа хэвээр нь хадгалж байх асуудлыг чуулчилна. Тэгэхээр сонгууль болохоор зүүдэг баг арай цөөрнө гэж үзэж байгаам. Гэхдээ энэ асуудлуудыг хаврын чуулганаар хэлцэж амжих уугүй юу гэдэг эргэлзээтэй асуудлын нэг болоод байна. Намрын чуулганы хугацаанд төрийн байгуултын банк ороо төлөвлөсөн ажлуудаа 100% хэлцэж амжаагүй. Шалтгаан нь 13 удаагийн албан тушаалтныг огцруулах томилох асуудлыг хилцсэнтэй холбоотой юм аа. Бид бүхэн бас эдийн засгийн дүүс. За жишээл юу гэдгээ одоо өмнөх засгийн газрыг бүтцийн өөрчлөлтгээд бас нэг дөнгөж намрын чуулганы эхлэнгүүтэл бас баг хугацаа зарсуулсан. За тэгээд тэр явж итэл дараа нь засгийн газрыг ерөнхий сайдыг огцруулах асуудал тэндтэй залгаад тэгээд явсаар байгаа л Лав энэ асуудалд бол бас баг хугацаа зарсуулсан шүү дээ. Энэийг бол нөгөө тооц харгалзлаас хамаарат. А яг одоо өмнөх ерөнхий сайдыг огсруулахад бол жишээлбэл төрийн байгуултын байнгаараа бол 43 минут зарсуулсан байна. За нэгдсэн хуралдаанд бол 3 цаг 9 минут хэлсэн шийдвэрлсэн байна. Энэ бол яг хайсан байгуулт л да. Яг өргөн мэдүүлснээс эцсийн шийд гарах хугацаа гэвэл бас тэгээд дунд нь улс төрийн янз бүрийн үйл явцаар нэж байгаа шүү дээ. Хэлж байгаа одоо улс төрийн намын санхүүжилтийн асуудлыг нэг мөр хуульчлах шаардлагатай, төрж шургасан бизнесийн бүлэглэлийг арай хамжаарахтай болгохын тулд энэ хуулиуд чамба батлагдах учиртай юм. Үндсэн хуулийг дордуулсан 7 өөрчлөлтийг авч хаях уу эсвэл тэр чигээр нь хадгалж давхар дээлтэй сайднараа төрүүлсээр байх уу гэдэг асуудалч зэрэгцээд яригдаж таарна. Түүнчлэн төрийг доктортой ажиллах болцоог хуулиудад тусгаж өгөхгүй бол засгийн газар доктортой ажиллах болцоо хомс байна гэсэн дүгнэлт гарчээ. 1990 оноос хойш байгуулагдсан олон засгийн газраас ердөө хоёр нь л бүрэн эрхээ дуустал буюу 4 жил ажиллаж засгийн газрын дундаж наслалт 28 сар гэсэн тооцооч гарсан байх юм аа.